Буцаад ир, муу бяцхан. Стич? Юу болов вэ? Аа, бяцхан найзынхаа ард нуугдаад нэмэргүй болсон. Би чамд хэлсэн байх аа. Бид өнөө өглөө халагдчихсан. Шэн дүрэм. Оо. Одоо яах вэ? Хөөх, энэ дуу таалагдж байна. Жаваа. Авчаар. Жада. Халив. Шалга. Нуугдаж байгаа газраасаа гараад ир ээ, найз минь. Гүн Аюу, яагаад сүржигнээд байгаа юм? Унгада сүдөөс. Би чамайг буцаагаад эвлүүлчихнэ. Би чамайг илүү өндөр бас ийм хөвсгөр биш болгоно. Би хөвсгөрт дуртай. Үгүй үгүй үгүй. Пума сиш. Оо, миний ээжийг ярихаа боль. Аа. Чамд засвар хэрэг болгоно. Би чамд өөрийнхөө царайлаг байдлыг өвлүүлэх гэсэн боловч ямар нэг алдаа гарч. Үгүй. Хурдан дагаад яваарай. Хэрвээ бид Чи амьд байна. Яана тэд хаасаагүй байна. Зугтаах гээ юу? Алив. Би зогсоогоод өгье. Нөгөө Чи үргэлж саад болж байх юм. Охин хаана вэ? Чи охиныг яачих вэ? Байна уу? Кобра баблсан. Харийнхан манай гэрт халдаж байна. Үгүй үгүй үгүй. Харийнхан биш ээ. Хөнгөнтэй машин. Хариу цохилт алга. Тэд миний нохойг авах гээд Эрх баригчдад мэдэгдэх хэрэггүй. Бүх зүйл хяналтанд байгаа. Лило, сая хэн байсан бэ? Өө сайн байна. Нохой маань цахилгаан хөрөө олжлоо. Лило, утсаа бит. Буугаар тоглож болохгүй. Аа за. Баярлалаа. Оо, гэнтхэн саначихлаа. Чиний төрсөн өдөр штэ. Төрсөн өдрийн мэнд. Зул сарын мэнд. Зул сар болоогүй байна. Ханукагийн мэнд. Стичийг орхиод явах юм уу? Надад итэг, энэ сайнаар дуусахгүй. Нэг төмс, Хоёр төмс. гурван төмс, таван төмс, Зургаан төмс. долоон төмс болон Миний ээж эн бол чи гэж хэлсэн. Ха, би ялчихлаа.